Hi guys, Бөмбөлөөс огта тавтай морил. Бид хоёр одоо ингээд шопинг хийх гээд нэг амар том тосгон шиг тийм шопинг аутлет дээр ирсэн явж байна. Цэцүүнээ баахан юм авах хэрэгтэй. Дуудахгүй Монгол явах гэж байгаа болохоор ингээд бүр ийм амар том хот шиг бараг хэдэн зуун дэлгүүртэй юм бэ. За юу ч гэсэн одоо Samsonite орж үзье. Түрүүн Lacoste орж үзсэн. Одоо Samsonite орж үзнэ гинэ. Чимдаа хэрэгтэй одоо Монгол явхад. Цэцүүнээ ингээ хамгийн анхныхаа авах юм олчих шиг боллоо. Энд энэ чимдан энэ том одоо Монгол явах хэрэгтэй чимдан. Энэ 250-ад евро юу те. 250-аас 270 евро гэж бүр юм том нь. Том жижигээр адилхан юм биш үү наадах чинь. Харин бусад газар ийм Samsonite-ийн чимдан утсан чинь амар үнэтэй байгаа. 300 гаруй евро. Наа чинь бас дажгүй л юм биш. Алчгаар юм байна. Тэр нөгөө жижигхэн ч гэсэн юм бөмбөр. За цэцүүнэгийн чимдан энэ байна. Аа, цэцүүнэгийн шинэ кофе. Аа, таалагдж байна уу? Okay, is good. Миний жижигхэн бас. За, тэгвэл энийг авахар боллоо. Чемдана түрээд одоо гарлаа. Эхний шопинг erfolgreich. Okay. За, тэгвэл машинд очиод үлдээч. Жогой хоол байна, тоглоом байна. Тэр за ийшээ автобусаар ирж бас болдсон юм шиг байна. Автобус вагоноор энэ ч уух юмнууд, энэ ч юмнуудаа хийгээд үлдээ чинь. Одоо бид хоёр ингээд 0 орохгүй явж байна. За түрүүнийхээс ингээд гараад ирцэн. Одоо дараагийнх руу ингээд зам гараа тэр цааталт нь дахиад бүр юм тусдаа шопинг шиг юм. Энд ч ингээд ард нь тэр чигтээ ингээд харагдаж байгаа. Okay. Төв рүүгээ буцаад орлоо. Одоо энэ төв рүү нь бол яг энэ үнгээр яваал орчин. Дэлгүүрүүд нь бүр тэр хүртэл. Гадаа нь ихэд тусдаа нэгдэг байгаа. Угаас амар том хот шиг байна чи өөрөө. Подолк ирж харна. North Face гоё спортын хувцас гоё гоё юм байдаг. Күртгэн өстой гоё юм биш. Энэ өстой гоё күртэг байна да. За өмсч үзье. Би ногоон өнгөн дуртай. Ингээ бүх юм ногоон. Ямар том За. Наа чи 2 XL дорой. Чи эсвэл 3 XL. Олдох нь уу? Энэ дэлгүүр нь бол нэг дотроо иймэрхүү. Эрэгтэй эмэгтэй зөндөө. Энд чи цүнхнүүд бас өстой янз янзаараа гой гой цүнхнүүд байна. Энэ одоо яг юу юм бүү мэд. А бас цүнхнүүд юм байна. Ингээд баглаад бүр жижигхэн болгочтой юм байна. Энд чи Азууд их яаж юм авд юм шиг байна. Ха? Гутлнууд нь бол тажууд ч гутлнууд байна. нэг тасдсан нэг kleine logo. Okay, тэгвэл хаана энэ куртка өмсч үз. За энэ цэцүүн намаа хүчилсээр хагаад энэ куртгийг ав гинэ. 170 евро гэлээ. Ийм 107 тий, ийм нэмхэн 170-аас 107 болоо юм дэрсэн. Одоо авахаас та дарга ав гэж байгаа юм чи одоо авахаас. За, юу ч XL-ийг авахар боллоо. Цэцүүнэгч надаа энэ куртк юм байна авч өглөө. Баярлалаа. Дэлгүүр өсөөлж аваад курттэй болчлоо шүү. Логар флогэн ишор. Энд ч гоё гоё юм байт юм бэл. Хоолоод гоё юм зөндөө байгаа хаа. Hallo. Das ist geiles Auto. Энэ ч гоё машин юм биш. За түрлээ. Эмэгтэй тэр тасгар нь тэр урд баг шүү. Тийш очно. Энэ палаж биш. Энэ ямар вэ? Таалагдчих юм уу? Таалагч. Нэлээд харъя. Би амар бүдүүн харагдаад байна тий. Ямар ч бүдүү харагдсан юм алга. Бүдүүн харагдаад байгаа байхгүй. Гэхдээ зүгээрээ авна. Чи нүг. Яа яцтай. Okay. Юбкан гоё юм уу? Юу гоё. Okay. За, энийг авахар болсон уу? Okay. Хямдар юмдар хийж магадгүй. За, үнэ нийт 179-өөс хямдраа 125 болсон юм биш. Ямар үнэтэй юм бэ? Ганц цамц. За, энэ миний цэцүүнэгч авч гисэн куртк нь бол энэ байна. North Face юм ногоон өнгөтэй куртк. Би ер нь ногоон өнгөний улаан хоббит. Энэ цаг нь хүртэл ном ногоон. За, цэцүүнээ цамцаа авахар болсон. Цамцаа төлөхөд төлөхөө касс руу явцсан. Цэцүүнэгч маань хаана вэ? Оо, энэ чи. Касс мас нь ямар амар тансаг юм. Фертиш шинээр худалдаж авсан цамцаа өмссөн гарч ирж байна. Яг таарч ин дөө. Над наадах нэг юмыг хуулаад авчаач. Үгүй ээ, наа чи биш ээ, наадах чи. За, гараа. Би за руу энэ Энэ талаар нь. За. Хам түрүүн Polo-гоос гарч ирээ, шууд урт нь Nike ороод бас нэг футболк. Тэгээд юу вэ? 9 оймс авчгүй яач. Баахан юм авчлаа, болчлоо шүү. Аа, нэг гоё цамцтай. Nike-д бол юм өстой сайн амьдарсан байна. 30 евроноос дээш болвол 30% хямдралтай гэж байна. Хамт 30 евроноос дээш бол 30%. Футболк нь бол 20 евронд л авчлаа. Тэ, 40-оос хямдраад 20 болчлоо шүү дээ. Haribo-ыг гинэ. Энд ч бас хүнд бэлгэнд өгөх юм олдож магадгүй л гин. Би ч Haribo-нд дуртай л да, надад л бэлгэлчүүл бол найтайхан. Ээ, үнэр мүнэр болсон янзтай. Йоо, энэ сте амар гоё үнэртэй. Хамаг шүлс гоочж чод. Би ч чихэрлэг юм идэх дуртай хүн болохоор ийм газар ороод дэмий л байгаа юм да. Наа чи юм гоё юм. Зүгээр савл юм уу? Оо, Миний хийдэг. Хоосон сав арчихгүй. Наа чи дотроо уул нь юутай байсан бол тэ. Гэхдээ чихэр тийм болно шүү дээ. Үгүй, дотроо бас чихэртэйгээ зардаг байсан болохгүй. Энэ тарган юм одоо чихэр идэхэ багас болмоор. За, цаач бол. Дэми. Haribo гэснээс миний ярийн төлөө зүйлтийг харуул та. Haribo-гийн зүйлттэй шүү дээ. Тэ? Аа. Хөөх ногоон. Манай тэр чи ногоон. Тий, би ногоон өнгөнд дуртай. Verpackung. Gibt's nicht. Gibt's nicht. Зүгээр л юм боодолтой чихэрнүүд л өөр. Гэхдээ бэлэг дурсгал юм гинэ. Өн араа бүр ингээд өнгөөр нь ялгцсан хүртэл байд юм биш. Улаан, шар, ногоон, улбар шар гэдэг. Бүр боодол боодлоор өнгийг ялгаж иддэг хүмүүс өстой Би тохиромжтой юм бол биш үү? ногооны идэх дуртай. Тийм үү? Жижигхэн байхгүй амар том юм байна. Тийм байна. Надад бол ногоон аюу байна. Энэ яг уу. Аа, надад ч. За, гоё юм бол чадсангүй. Дараагийн дэлгүүр лүү. Аа? Оо, дараагийн дэлгүүр гэсэн чи яг ш. За, явъя. Энэ хөргөчний наалтын биш тусаа зүйс. Нэ. Snacks good. Нэг За, гарцгаая. Дараагийн дэлгүүр лүү. Let's go. Машин руу гоё явна. Машиндаа явж одоо энэ их тортой юмнууд байгаа. Тэднийг бүгдийг нь үлдээхгүй бол бүр чирж яваад хамаг гар ядарчлаа гэхгүй. Хадагтай цэцүүнээ маанар орж үзье гинэ. Алло. Охо, мана кофе. Энэ гоё юм байна. Та. Мана нотиц. Оо, энэ ч ч өстө жинхэнэ нөгөө нэг бэлэг дуурсгаланд өгчхөр юм уу? Тэр томыг хараа. А энэ ахгүй юу? Наа ч гоё юм биш үү? Төмрөн юутай юм уу? Төмрөн лаацтай бичэн зүгээр тоосон юм биш. Ээ. Нэг юм хийх. Тэр чинь зүгээр ийм Энэ маанар энэ Монгол зарагддаггүй юм уу? Ямарс манай их нөгөө Шлумбергийн гэдэг нэг набор байдаг. За тэгээ авах юм авахгүй маарэ. Тэр юм надад. Энэ юм хөөрхөн Нэг одоо тэгээд жижигхэн намайг Монголд хөөрхөн- очсны дараа хөөрхөн ликерт биш. Бас архитай юм байна хоёрын жижигхэн. Шүмпи, шүмпи. 15% таг юм шүү. Энэ бол шүмпи юм чинь энэс бол 40 мг. Окей, багтаа ханах. Пэ ямар их их авт. Яг чан согтох байгаа юм. Хүмүүс дөө. Зөө. Аамар ээ. Танаа найз чинь өө чи хүн туулаа авч явах чи урдуур. За явъя. Пингвин хүртэл байна. Бүх хэмтэн байгаа юм чи шүү. Дуглас байна. Дуглас орох юм уу? За, орооч. Диор биш тэнцээ. Зэцүүнэ их Дуглас орж юм үзнэ гинэ. Чиний хайгаад байсан юм чинь гараад ирлээ шүү. Нөгөө Диорын үнэртэй уснууд. За бид хоёр хоёулаа Диор тэгээ Диор гинэ нөгөө нэг юунаас дэлгүүрээс гарахгүй бол бүр амар амар үнэртэй. Зүгээр цул цул үнэртэй өстэй. Яа бүр тамаг толгой өвдчихлээ. Жохон ороод толгой өвдөнөөс. За цэвэрсэн гарчлаа. Энэ үнэртэй усны дэлгүүрүүд юу бүтггүй юм байна. Хоёулын шиг гарууд тий. Дараагийн янзтай дэлгүүр орж ирлээ. Энэ бүр амар гоё шүү дээ. Google. Нөгөө нэг лентийн бөмбөгөн шоколаднууд төрөл төрлөөр. Юу дивачин доош ороод ирсэн байна уу юу? Аа? Энэ мэн бүр амар гоё. Шпатын стендер. Наач юм өрхийн те. Нөгөө Шлумбергертэй шампас үлэн чинь виноч үлэн. Сек. Сект гинэ. Энэ нь бол ээж айгу. Тийм үү. Шлумбергер үү? Энэ амар гоё шүү. Тийм байна. Энэ бүрийн 8 гэдэг болсон. Намайг хайж яг 4 гэдэг байсан шүү. Sensation fruit гинэ. Аа, зоо би инст идэж үзэж байгаагүй юм байна. Айгу олон төрөл байдаг. Энэ ахгүй энэ юм гоё. Нэг их. Аа, наадхнаас ээж нэг авч бүр трюфелтэй гэж. Ээж зүгээс айд би шпарын шпат гэдэг бүр амар олон янз бүрийн. Оо, тийм үү. Шпарын төгсгөл нээж бахан. Мууртай. Катсан цүнгэ гинэ. Тийм биш. Түр дээшээ харсан манай цойс шиг гар байна уу? Цойсыг. Гаал өвчтэй. За за гарыг дараагийн дэлгүүр орцгоё. Timberland энэ ч байна. Надад ч Timberland-ийн гутал зөндөө болохоор. За шатар тоглол тоглолчих. Гадаа гудамжинд дах шатар. Соломон ш, Соломон гоё ш. Велнштэй Arc'teryx орж үзэх байраа. Arc'teryx ч бас айгүй их гоё гоё юм зардаг. New Balance байна. Аа үгүй онгоогоогүй юм байна. Эвд над руугаа ороод үтсчих. Юу байна харъя. Чам чамд гоё шар күрдэг байгаа. Энэ Salomon хэрэггүй юу? Зүгээр л outdoor. Одоо одоо өстө гоё болж эхэлж гэнэ үгүй юу? Нар жоохон тусаад үүл мүл нь алга болоод ш. Энд чи ийм тоглоом байна. Энэ нэг энэ чи мен шааргараад ихнэ ихт гэдэг нэртэй. Монголд юу гэдэг юм бэ? Ийм тоглолт юм болов. За, Birkenstock гинэ. Цэцүүнэгийн бас дуртай марк. Халло. Баахан таавч гэх юм биш. Шал мангар таавч. Хөөх штэ. Аа, цэцүүнээс тэнцээ шопонд дуул би хүлээгээл суугаал. За, өмсөд үз харъя. Яа. Йоо. Энэ одоо гоё юу? Энэ одоо гоё юу? За. Яа, нар стай амар гараад ирсэн. Амар тусч. New Balance олсон. New Balance орно. Чи гоё гоё юм юу вэ? Харъя. Энэ энэ гоё энэ гоё юм. Та гоё зүгтэй юм шүү. Хаттай гоё зүгтэй юм. За энэ арай мангар юм байна. Би ямар хүүхэд байгаа шүү дээ. Ийм зурагтай юм өмсөх юм. Number. Number you like? Чи юм аа. Жинстэй амар өнгөтэй юм биш. Эсвэл энэ зүгээр танк манк шиг л юм. Аа? Эсвэл зүгээр нэг юм ирэх үү? Энэ ногоо. За гоё байна, гоё байна. Амар гоё байна. Бодлоо яриад байгаа юм уу? Амар гоё байна, гоё. Хэлээ харъя. Юуп чин дараад харагдахгүй. Оо за гоё байна, гоё. Янзтай гутал. Үүхтэй нэг тийм шал ондоо юм байна. Болцсон уу? Яг байх. Баяртай ах битэн гроссер. Аа, цэцүүнэгийн дуртай гутал. Doc Martens. Доктор Мартенс үлээ. Төрөл төрлөөрөө л байна. Энэ саарлаг юм байна. Энэ саарл. Урт төрүүтэй. Богинохон төрүүтэй. Шинэ үнэртэй усаа цацаж үзэж байна. Гоё нүү? Нэлээд үнэртэй. Тэр одоо юу вэ? Тэр жижигхэн сонин бөөрөнхий ягаан юм. А энэ нөгөө нэг вафл зардаг юм биш. Та ингээд Арманыгийн хажуугаар явж өнгөрч байна. Blueberry өшөө ишээ цаашаа юу вэ? Бали Tots Стас. Сонсож байгаагүй баахан дэлгүүрүүд. Харж байгаа л бол яа. Hogan гинэ. Түрэн Карл Лагерфельд бас байсан. Dolce Gabbana. Dolce Gabbana энэ төр чинь одоо хоцорчоогүй марк биш үлээ. Модноос гарчаагүй юм бах та. Moschino гинэ. Энэ Moschino өмсдөг ер нь хүн байд юм уу? Шал хогийн юм. Муутай байж шүү дээ. Аа. Би ч угаас нэг юм дооч ямар ямар нэг лагур юм шиг наад маа. Коуч энэ шүү. Ferragamo, Pandora. Коуч орж үзэх үү? Хм? Энэ үү? Энэ цитронтой гоё юм биш. Цитронтой, мандаринтай байна. Каучук. Бас нэлээд үнэтэй цүнхнүүд байна. 300 400 евро. Нэр одоо өөртөө хараад байгаа юм уу? Өөр хүнд хараад байгаа юм уу? Үгүй өөрхөн нөгөө цүнх авсан. Өөртөө ч Чамд коучийн цүнх зөндөө байгаа юм. яа би өөртөө ч авахгүй. Зооц. Өөртөө ч гэсэн авахгүй гэж тийм ч ингээ хараад өөртөө авахгүй бол энэ ингэж үздэг нь яаж вэ? Өнөөдөр би бас юм шин шин юм күртгтэй болсон цамц ч юм уу. Тэгээ цүнэг дагаж явал баах юм аваад байгаа. Дараагийн дэлгүүр Jimmy Choo гэнэ. Энд чи Prada гинэ. Prada-гаас юм хэрэггүй өстэй энэ чинь. Дандаа аненрын л юмнууд байдаг байл. Boss тэнцээ байна. Монголд бүр ийм ийм шопинг хийдэг энэ шиг ийм тосгон байсан бол амар юм биш үү? Монголчууд чи иймэрхүү маркны юм дуртай юм биш үү? Ийм брэнд юмнууд. Тэгээд хөлхийг аваад монголоор нэгдэг юм. Зооц. Хайшаа ингээ гардыг юм байна. Захт нь одоо ирсэн яваад байгаа юм байна л да. Gucci байна, Versace байна, Moncler, Valentino. Энэ одоо ямар сонин нэртэй дэлгүүр вэ? Würzbachwer. Longchamp энэ байна. Тэгээд гэсэн маань Ногоон өнгөөр модонд ороод байгаа юм шүү. Тэ арай. Ногоон өнгө амар модонд ороод байгаа юм шүү. Хятадууд бол амар их байна. Э Longchamp-аар дүүрэн хятад хүмүүс шүү. Энийг энийг цэцүүнээ аавна гэсэн чинь энэ хэд хэдэн евро гэж энэ энэ жижиг юм 52 евро гинэ. Тэгээ энэний цүнхний хажууд энэ одоо юу юм? Төрөвчнөөс жижиг юм. Энэ одоо яг яаж 52 евро хийх вэ? Яа. Аа явж явж буцаад Birkenstock хурч ирж хоёр тавчиг авлаа. Нэг нь цэцүүнээ өөртөө нөгөөх нь өвчтэй. хэмдэрч. Birkenstock. Тийм үү? Аа супер. 200 160. А болж ш. Сэв тас би зүрх хав. Нэг нь 80 гэдэг чинь чинь 160 мар гэдэг чинь нэг нь гадуур. За за цэцүүнээ эгчтэй тавчиг. Өөртөө бас нэг тавчигтай. Цэцүүнээ ямар авцгаар харагдчих юм бэ? Би ч гэсэн арзаацсан л ш. Өдөржингөө алхахад аргагүй ш. Миний арч угаасаа л авцгаар шин. Нараа. Тийм үү? Би бүр халдсан юм шиг харагдаад ш ингэсэн чинь. За за яв. Яа би энэ ч ингэ суугаал ядраал. Desigual гэд буруу харуулга бичсэн биш. Чи ямар сонин өвөрмөц цүнх вэ? Хэд цагийг харин нөгөө гэрээ айгуу сайн мэддэг байхгүй юу? Тэгээд би нэг цаг би нэг сайн. Амгүй гинэ. За. Өнөөдрийн shopping ийн өдөр ингээд ер нь өндөрлөе дөө. Баах юм авлаа, бэлтлээ. Одоо тэгээд юу ч гэсэн жоохон юм олж идье. Одоо машин руу явлаа. За, бид хоёр shopping дэж дуусчаад цаашаа өнгөрлөө яваад одоо хоол идэх гэж сууж байна. Цэцүүнээ урд сууж байна. Тэр хоолоо захиалцсан, тий. Шууд гинт амар гулаш өргөсөн. Тэгээд өнгөр авсар ирж байгаа. Миний сонсогдохгүй байгаа байж би чар микрофон. Шууд гинт амар гулаш өргөсөө, тэгээд манайх чи яг Унгарын хэлээс амар ойрхон байдаг байхгүй 30 минут л. Ойртуулаа. Okay. Тэгэл шууд гулаш идэх гээл Унгарт хүрээд ирлээ. Одоо юм идчихэл харцгаан да. Харь цаахан унтан өнөөдөр гэрээстэй амар сайн байсан. Shopping тод амар санаачлагтай, амар их тусалсан. Ганц өгт. За, бид хоёрын гулаш бол ирсэн. Ингээд нэг юм та тогоот, жижигхэн тогоотой гулаш авсан. Тэгээ хуваагаа идчихлээ. Гоё юм байна. Янзтай. Ихэвч. За, бид хоёрын одоо яг идэх хоол маань ирлээ. Би мэдээж дахиад юм гулаш. Цэцүүнэгийнх болсон чи юм үхрийн мах юм сонгонтой. За, маалцай. Сайхан боллоо. За, хэдэн минутын дараа би ингээ хоолоо идээд дуусгацсан. Одоо энэ харж байгаа. Юу ч хүү. 5 минут ч баг хүрээгүй дээ. Мангар хурдан дууссан. Одоо тэгсэн чинь байхгүй. Цэцүүнэг энэ хоол нарт бараг бүтэн хിവэр. Би одоо цэцүүнэг хоолоо идээд би цадчлаа гэд хэлэнгүүд нь шууд үлдэгдэл дээр нь ажиллана. Тэрнийг одоо хүлээгээл байж байна. Оо, за, одоо өгчөж байгаа юм байна. Цэцүүнэгийн махыг бол төмсийг бас би идээд дуусгацсан. Энэ одоо үлдсэн нөгөө нэг хуурсан сонгоныг өөрөө идчих. Нүг амар гоё иддэг. Ихийг яг идчих. За, би бол сайхан цадсан. Гялалаа. Одоо жоох юм ууж байгаа. Тэгээд гарна да, харин да. За, бид хоёр хоол идээд дууссан. Одоо ресторанаасаа гарч байна. Тэгээд одоо ерөнхийдөө өнөөдрийн видеогоо ингээл дуусгах байна. Одоо бид хоёр гэр лүүгээ харж амарцгаалаа. Өдөржингөө баахан дэлгүүр өсч явсан. Маргааш дахиад. Тий, маргааш дахиад явна. Юу ч гэсэн одоо харьж хоёр мууран дээр очие доо. За, тэгээд Эхлүүлье дээ. За, тэгээд үзсэнд баярлалаа. Баяртай.